Хой Дракула, юу энэ да? Трансильван зочид буудал. Трансформания. Трансильван зочид буудлын төлөө. Джонни энэ үзэсгэлийг гайхалтай болгох гэж маш их хичээсэн шүү. Гал гарлаа. Энэ ч муу шүү. Манай бөмбөлөг хөрөөг залгичихлаа. За за. Хөргөн хүүдээ маш их баярлалаа. Чи бүгдийг балалчихлаа. Джонни, чи юу яриад байна? Намайг мангас биш хүн болохоор танай аав чинь угаасаа намайг гэр бүлийнхээ гишүүн гэж үздэггүй үсттэй. Тэгэхээр чи мангас болохыг хүсдэг юм биз дээ? Ван хэлсэнгүү тий. Энэ зун миний энэ аппарат хүнийг мангас харин мангасыг хүн болгож хувиргах чадaltaй. Энэ аюулгүй үсттэй. Сайхан асуулт байна. Цааны юм да юу ч болсонгүй. Зочид буудалд Энэ аимшиг дуусчихлаа гэж үү? Би эргээд хүн болчихлоо. Үгүй ээ. Аимшигтай олон өөрчлөлтүүд гарах болно. Хой Дракула, юу вэ да? Джонни юу даа? Үгүй ээ. Дракула. Үгүй үгүй. Тэр намайг хувирчихлаа. Чи жирийн хүн харин би мангас болчихлоо. Яг галзуу баасан гар гэдэг кинон дээр гардаг шиг солигдчихлоо. Гэхдээ өнөөдөр мегмэр гараг л та. Трансильван зочид буудал. Трансформания. Юу болоод байна? Миний хамаг үс мос. Юу вэ? Юу вэ да манайхан? Юу вэ? Би халдсан байсан юм уу? Нүцгэн хүн харчихлаа. Бүгд орон гороо өөрчлөгдөх болно.